Сайн байцгаана уу? Гэртээ йог худалдаа тавтаа морил. За өнөөдөр бүгдээрээ уурыг уургалах йог буюу та ингээд яг уурлаад те ингээд таны сэтгэл санаа чинь ер нь та тийм ууртаа төрлийн хүн гэж угаасаа байдаг шүү дээ те. Ер нь жоох юм дээр ингээд ууралчих гэдэг. Хэрвээ тийм байх юм бол өнөөдрийн хичээл маань танд туслах болно. За ингээд бүгдээрээ хичээлээ эхэлцгээе. Бүгдээрээ юуны төрөнд маш гоё эвтэйхэн суун. За хэрвээ та бүхэн өөрсдөө ажигласан бол бид нар нэг тийм тухгүй суус үедээ ч юм уу те. Би хаа нэг тийм тухгүй үед ингээд уур өгдөг те. Өөрийн мэдлгүй ингээд жоохон цухалдаад жоохон ингээд юм эвгүй болчих бодлоо ингээд уурлах гал бүр ингээд бухимдал ингээл бидний ингээд биений хилэмж хүртэл юм огцон болоод ирдэг те. Тэр маань бидний нөгөө би таагүй байгаад идэг. Тэгээ таагүй байдалтай ингээл те нэг тийм сонин суудал дээр ингээ удцсан. Тэгээ тэрийг нь өөрөө ажиглахгүй. Тэгээ нөгөө хүзүү мүзүү ингээ хамаг цээж мэж ингээ хавчцсан. Тэгээ ийм эвгүй байдалд яг хүн зүгээр ажихтай ингээ суухгүй л те янз бүрийн юм хийж явахдаа ингээл тийм сонин байдлууд байдаг шүү дээ те. Тийм үедээ хүн өөрийн мэдлгүй өөрийнхөө биеийг анзаарлаггүй ингээ бие махбодтай ингээ төгжигдээд цээж чинь ингээ шахагдаад тэгээд ингээ өөрийн мэдлгүй ингээд би чинь өөрөө ууралж эхэлдэг хамгийн түрүүнд. Тэнгүүт дагаад таны сэтгэл санаа тэр нөгөө эмоттэй юу хамаг юм чи ингээ гатгшилдаг байхгүй. Тэгэхээр хэрвээ таны одоо дараа нь уур чинь хүрээл те ингээл нэг л бухимдал төрөл ингээл нэг л дургу хүрээл яваад ах юм бол өөрийгөө сайхан анзаараад үзээрэй. Та ингээ бүхтийцэн явж исэн үү те эсвэл нэг магадгүй нэг машин дотор ингэсэн явж исэн ч юм уу те. Тэгээ тэр өөрийнхөө тэр бие ажиглаад үзээрэй. Тэгээд хамгийн түрүүнд биеийг маш гоё цих болгож өгнө. Тэр нөгөө нэг ер нь бол хүний ингээд бүхтийгөөд удаан байцсан хүний одоо нөгөө өрцний булчин чинь ерөөсөө ажиллахгүй тий. Тэгээд ингээ амьсгал чинь өнгөц болоод тэг бүр өөрийн ирэхгүй сэтгэл санаач гонд уур хүрээл ингээд ийм болчдөг. Тэгэхээр хамгийн түрүүнд цээжийг дийлгэж өг. Маш гоё цээж юм цих дэлгэр. Тэгээд цээжийг гоё дийлгэж цих болгоод тэгээд хэрвээ та тийм бүхтгэр хүмүүс бол ингээд суугаар ерөөсөө цих сууж чаддгүй ингээд яаж ч яагаад ингээд бүхтийчдэг. Тийм болохоор юм блокн дээр ч юм уу те сууж болно. Блокн дээр суугаад нэг тийм гоё айгүй гоё суудлаа гоё бэлдээд цих болгоод тэгээ суугаарай. За ингээд бүгдээрээ гоё цих суучлаа те. За тэгээ цих сууж агаад за одоо юу яа сайхан гарынхаа алгыг дээш нь харуулад тэгээд тайвшраад нэг орчноо мэдрээд үзье. За тэгээд дандаа энерги алдж идэг, хамаг энергийг алдж идэг нүдийг анаад тэгээ сайхан орчныхоо чимээг сонсоод өрөөнд болж байгаа чимээ, өрөөнөөс гадуурх чимээ, гадаа гудамжиндах чимээ тэгээ таны өрөөнд дотор ямар чимээ болж чинь тэр болгоны ялгаж сонсч үзээд тэгээ сайхан тайвширна. Тэгээд бүхий л чимээг сонссныхоо дараа таны хажууд янз бүрийн хүн явах ч юм уу ямар нэг чимээ гэх юм бол тэрэнд цочирдгооргүй болтлоо өөрийгөө бэлдэнэ гэсэн үг. За одоо аажимхан анхаарлыг хамрынхаа үзүүр дээр авчираад тайван амьсгална. Ердийн гүнзгий амьсгал авч гаргана. Тэгээд яг хамрынхаа үзүүр дээр анхаарал ирсэн байгаа таны хамраар орж гарч байгаа амьсгалыг ажиглана. Амьсгалаа ажиглангаа ахар сүүл. За тэгээд хонгоныхоо хоёр ясыг мэдрээд доошогоо хоёр ясаараа суунгаа дээшээгээ толгоо үзүүгээрээ дахиад ургаад тэгээд амьсгалаа ажиглаад дахиад ердийн гүнзгий амьсгал аваад гаргая. Одоо аажимхан амьсгал авч гаргахдаа бүх амьсгалыг гаргаж өгнө. Аль болох уушиг, хөвлийг хоосортлон
ингээд бүр хөвлийн ходоод чинь дотгошоогоо татагтал бүх амьсгалыг ингээд хоосруулаад бүгднийг гаргаад өгнө. Тэнгүүт автоматар маш гоё гүнзгий амьсгал авагдаж байгаа. Дахиад бүх амьсгалаа гаргаж өгнө. Тэгээ дахиад цээж дүүрэн гүнзгий уушиг дүүрэн маш сайхан шинэ агаар амьсгална. Тэгээд амьсгал гарга. За яг саяных шиг амьсгал авахт гаргах дээр анхаарлаа хандуулад ялангуяа амьсгалаа гаргахдаа бүх амьсгалыг бүгднийг гаргаж агаад тэгээ сайхан гүнзгий амьсгалаа дотроо тоолоод бүгдээрээ нэг 10 удаа амьсгалъя. Амьсгалах бүрийдээ өөрийнхөө ахар сүүлнээс доошогоо суудлынхаа ясыг мэдрээд суудлын яснаас дээшгээ хүзүү толгоогоороо дээшээ ургаад нуруу зүгээ дахиад гоё сунгаад ургаад өгөөрэй. Тэгээ цээжийг сайхан дэлгээд тэгээд амьсгалаад аваарай. За тэгээд магадгүй та эрүүгээ их өргөдөг хүн байх юм бол одоо эрүүгээ баг зэрэг өөрлөгөө татаад тэгээд өөрийнхөө нүрийг уртлынхаа хантай нэг шугам параллел болгож авчираад бүгдээрээ нүдэн анцсан байгаа тийм ээ. Тэгээд нүдэн анцсан чигээрээ дахиад амьсгалаа явуулаад байна. Дор бүрнээ дотроо тоогоо тоолж байгаа гэж найдаж байна. Хэрвээ та бүхэн ужаан амьсгалаас сурцсан бол ужаан амьсгалаараа амьсгалж болно. За жинхэнэ сүүлчийн удаа гүнзгий сайхан амьсгал авч гаргаад жинхэнэ нүдэ нэгээд за тэгээд өөрийгөө ажиглаарай. Илүү сайхан тайвшраад намгүй болсон байгаа. За ер нь бол хүний уур уцаар гэдэг бол би түрүүний хэлснээр бол нөгөө хүний бие ингээд таагүй байдалд удаа удааснасаа болоод уур уцаар төрдөг. За яг тэгээ таагүй байж идэл дээр нь нөгөө нидэр дээр нэрмэс гэдэг лөө. Бүр нэрмэс болсон юм шиг гадна талаас ингээд янз бүрийн уур хөрөх зүйлсүүд их олон тохиолддог тийм ээ. Ажил дээр, гэр оронд, гадаа гудамжинд ч гэдэг юм ингээд хүний уур хөрөх зөндөө шалтгаан мундахгүй гардаг. За тэгээд хэрвээ та бүхэн маань одоо уурыг хязгаарлах тэ хамгийн амархан арга бол ийдэг байхад суралцах байдаг. Ерөөсөө ийдэг хүн бол тэр болгон уурлаад байдгүй те. Жишээлбэл бусдыг ч гэсэн уурлуулад байдаггүй. Хүний гаргаж байгаа тэр ааш аягт ч юм уу те жоохон ийдэг хүн бол нэг тийм ийдэг хариу үйлдэл үзүүлчихэд одоо хин нэгэн магадгүй таныг шүргчлээ гэж бодлоо гэхэд та өчмөө одоо гэл харахын оронд уучлаарай гэл те. Таны буруу биш байсан ч гэсэн та уучлаарай гингүүтэл нөгөө хүн чинь гайхаад уучлаарай гэл өнгөрнө. Хэрвээ жоохон тэ ийдэг бус байгаал яагаад замаа хараач ч гэдэм үү. Тэгэх юм бол нөгөө хүн чинь уурлан таач уурлан ингээл нөгөө уур ингээл харилцан ингээл түлхэлцээл уурлааддаг. Тэгэхээр хамгийн номер 1 дэх асуудал бол та бүхэн ийдэг байгаад үзээрэй. За тэгээд хэрвээ та ялангуяа үр хөвгттэй их уурладаг байх юм бол үр хөвгттэйгээ ийдэг харьцаад үзээрэй. Тэгэхээр бас нөгөө одоо жишээлбэл ингээ хүүхд чинь болохгүй мэтлээ гэхэд ийдэг зангаар ингэж хариу үйлдэл үзүүлэх юм бол тэр хүүхд маань бас ингээд бүр одоо нөгөө уурлаад гүжүүдлээд авахгүйгээр таныг сонсож эхэлдэг. Гэхдээ чи одоо юундаа ингээл гээл уурлал эхлэнгүүтэл нөгөө хүүхд чинь нөгөө айсандаа болоод бие хураагаад
Тэгээд таныг сонсох ямар ч болцоогүй болчдөг тэр хүүхэд. Тийм болохоор та бүхэн маань одоо яг одоо гэр оронд бол ялангуяа гэр бүлийн гишүүд хооронд хуур амир их байдаг шүү дээ. Эхнэр нөхөртөөгөө ч гэсэн та бүхэн ажиглаад үзээрэй. Бас л ингээл таны эхнэр нөхөр таны нөгөө л нэг дургуй юм чинь дахиад хийчихэнгүүт та ийгдэг зангаар хариу үйлдэл үзүүлэхээр нөгөө хүмүүс маань дахиад танд ямар үйлдэл үзүүлж чинь ингээд та бүхэн маань ажиглаад үзээрэй. Тэгэхээр хамгийн түрүүнд ийгдэг зан бол таны уурыг ургалах номер 1 түлхүүр байж болж байгаа. За хоёр дахь зүйл маань болохоор түрүүнд амьсгалсан те 10 толоод амьсгалсан. За ерөөсө амьсгал бол хүнийг хамгийн түрүүнд тэр бухимдаад байсан таны тэр бие махбодыг эвгүй болгочоод та зөвхөн те мунхгаасаа болоод ч юм уу эсвэл тэр нөгөө одоо хүүхдийн буруугаас ч гэдэм үү гудамжинд зүрсэн хүний тэр машины буруутаа үйлдэлээс болоод та уурлаад байгаа ш. Зөвхөн та бие хурааснаас биеийн таагүй байдлаас болоод уурчин хүрсэн байж болно. Тэрийг ердөөл цээжийг дэлгээд нуруу үзүүг сайхан цэх болгоод 10 тоонд амьсгалахад таны уур дотгошоогоо болоод таны энэ бүр хилэн дээр гараад ирсэн байсан тэр 10,100 тэр муухай үг чинь байхгүй болчихно. Тийм болохоор та бүхэн маань сайхан тайвшир суугаад амьсгалаад үзээрэй. 10 тоонд амьсгалаад үзээрэй. За ердөө иймхэн хоёрхан алхмыг те ийдэг байх, тэгээд амьсгалах гэсэн. За 3 алхам болгочих. Ийдэг байх, цэх суух, те 50 цэх суух, тэгээд амьсгалах гэсэн иймхэн 3 алхмыг та өнөөдрөөс эхлээд амьдралдаа хэрэгжүүлээд ирэх юм бол та уургалах боломжтой гэдгийг би өөрийнхөө бие дээр туршлах урьдчилсан хүнийхээ үүднээс та бүхэнд зөвлөж байна. За ингээд өнөөдрийнхөө хичээлдээ хамт байсан та бүгддээ баярлалаа. Тэгээ өнөөдрийнхөө хичээлээс та бүхэн маань ямар ч ийсэн нэг зүйлийг олж авсан гэдэгт би гүнээ итгэлтэй байна. За ингээд хамт йог хийсэн та бүгддээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Намасте.